За орой минь төргийа. За 2 3 санаа байна. За тэгэхээр Монгол улсын хувьд Сандан шатар дарга бол шинжлэх ухааны академийн тэргүүлэгч шивнээр ажиллаж байсан хүний тухайд бас шинжлэх ухааны технологийн салбараа бол нэлээд сайн мэддэг байх гэж би ойлгож явдаг. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын шинжлэх ухааны технологийн салбарын 1 сая хүнд ногдох эрдэм шилгээний ажилтны тоогоор Азийн дунджаас 3 дахин бага байна. За дотоодын нийт бүтээгдэхүүний хувиар манайх бол 0.1% байдаг. Дэлхийн дунджаас 20 дахин бага байгаа юм а. За нэг хүнд ногдох судалгаа хөгжүүлэлтийн зардлаар бүгд найрамдах Хятад ард улстай харьцуулахад 61 дахин бага. Тэгэхээр бид нар энэ шинжлэх ухааны технологийн өрсөлдөөнд одоо ингээд үндсэндээ оршин тогтноход маш хэцүү болж байгаа. Тэгэхээр энэ засгийн газрын 24 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт шинжлэх ухааны технологи арга хэмжээний зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 1% төгрөгнөгээ заасан байгаа. За та энэнийг нэг хэлбэрлэлтгүй барьж яагаад 28 онд энэ хөвдөнд хүргээх юм бол салбар бол эрс хурдан сэргэх юм а. Тэгэхээр энд судалгаа хөгжүүлэлтийн ажил шууд өгдөг зардал. Өөрөөр хэлбэл эрдэм шинжилгээний ажлын жилийн зардал нь сүүлийн 15 жилийн дунджаар аваад үзэхэд туулын хурдны замыг 100 м зам барих зардалтай л тэнцэж байгаа. Туулын хурдны одоо төлөөлөлт төсвөлж байгаа. 100 м зам барих мөнгөөр шинжлэх ухааны технологийн салбараа авч явж энэ бол бүтэхгүй юм л да. Хоёр дахь асуудал бол энэ хөдөөгийн хөгжлийн асуудал байгаа юм. Тэгэхээр бид нар хөдөөх соёлжуулан хөгжүүлэх үү эсвэл тэгсхийгээ байлгаад байх уу гэдэг юм л атсан замын атсан дээр л байгаад байгаа. Олон жил энэ хэмжээнд байгаад байгаа юм. Тэгэхээр зэрэг миний бодлоор одоо энэ сумын төвийг аймгийн төвтэй авц замаар холбох. Цаашдаа сумын төвүүдийг холбох энэ асуудлыг ер нь нэг анхаарч үзмээр байгаа юм. Жишээлбэл нэг дунджаар бодоход 4 сумын төвийг аймгийн төвтэй холбоход 600 орчим тэрбум төгрөг орж байгаа юм. 150 км зам барина гэж бодоход энүүгээр сумуудын төвд инженерийн дэд бүтэц төвлөрсөн халаалтын систем хийвэл 110-аас 120 сумын төвийг энэ 600 тэрбум төгрөгөөр хийх юм байгаамаа. Тэр машин өдөрт 10 машин явдаг замыг барих гэж улаан хэрэн көсөлдөж байхын оронд энэ инженерийн дэд бүтцийг хийвэл илүү үр дүнтэй ажил болно. Соёлж нь одоо сургуулийн цэцэрлэг сургууль цэцэрлэг дотор хоёрын хүүхдүүдийн ариун цэврийн байгууламж жинхэнэ бодит утгаараа ажиллаж эхэлнэ. Хүүхдүүд хар багаасаа ийм байгууламж ашиглаж сурна гэд ач холбогдол ихтэй. За гурав дахь асуудал бол бид нар 90 сүүлийн 20 гаруй жил энэ күртээмжтэй эдийн засгийн суурь огт тавьсангүй. Хөгжлийн тулгууруудаа ерөөсө бэхжүүлсэнгүй. Энийний гол зангилаа асуудал бол энэ ядуурлал байгаад байт байна. Сүүлийн 20 гаруй жил ядуурлын түвшин үндсэндээ 30%-тэй. За яг нэг 27-оос 30% хэлбэлцдэг. А ядуу хүмүүсийн тоо хүн ам өсөлтөө дагаад улам өс нэмэгдээд байдаг. Энэ ядуурлаа бууруулахгүй бол бид нар одоо дундаж давхар гэж түм яриад ямар ч нэмэр байхгүй. А нэг талаас нөгөө талаас дээд талд байдаг одоо баян чинээлэг давхарга хизээч тэр дундаж давхар руу орж бараг ирэхгүй нөлөөлөхгүй. Бид нар ядуурлын төвшнөөс энэ хүнээ хүмүүсээ гаргаж ээж дундаж давхаргаа бодтой бий уулгаж улс орны хөгжлийг доктортой авч явах суурийг тавина гэдэг нь бол ойлгомжтой байгаа юм. Бүгд найрамдах Гятард улс 15 жилийн дотор 600 сая хүнээ ядуурлын шугамны дор байсан 600 сая хүнээ гаргасан. 15 жилд 600 сая. Тэгвэл зэрэг та ерөнхий сайд улчгын засгийн газрын холбогдох улсуудаас нэг хэдэн хүн Хятад руу явуулаад энэ арга барилыг нэг судлуулад энэнийг бодтой хийхгүй болвол бид нар дундаж давхаргахгүй болоод ингээд явчих нь байна шүү. За баярлалаа.